төгсгөл улсныг дэлхийн нийтэд зарлан тунхаглаж байгаа дүр зураг. 1975 оны 4-р сарын 30-ны өдөр Өмнөд Вьетнамын танкийн салаа Сайгоны ерөнхийлөгчийн ордонд дайран орж байна. Вьетнамын дайн нь болж байгаа тулалдааныг газар дээрээс нь телевизээр дамжуулж байсан хамгийн анхны дайн болсон юм. Хүмүүс гэрээсээ Вьетнамд болж байгаа дайны байдлыг тэр өдөрт нь үзэж байсан гэдэг. Вьетнамын байдал Америкийн нийгмийг тэр жигтэн донсолгож, эрс өөрчлөлтүүд гарахад хүргэж байлаа. Дайны зардал Америкийн эдийн засгийг дороотуулж, улс дотроо дайны талаарх хүмүүсийн үзэл бодол хуваагдан, нийгмийн тогтолцоог эсэргүүцсэн тэмцэл арараасаа гарах болов. Дүрс зургийн 109-р хэсэгт бид өнөөдөр Вьетнамын дайны нүргэнд хүчирхэг гүрэн Америк хэрхэн донсолж байсан тухай өгүүлэх болно. Америкийн нийгэм ганхаж эхлэв. Есдүгээр бүлэг Вьетнамын дайн. Кеннеди ерөнхийлөгчийн албыг хүлээн авсан 1960 оноос эхлээд Америк хүчирхэг гүрэн болох итгэл дүүрэн замаар алхан урсан юм. Кеннеди инх тайвныг юу юунаас илүү урайлж байлаа. Америк орн цэрэг зэвсгийн хүчээр дэлхийн нийтийг сүрдүүлж байгаа бол энэ нь Америкийн инх тайван болж чадахгүй. Би ингэж хэлэх гээд байна л да. Жинхэнэ инх тайван гэдэг бол амьд явсны хэргийг гаргасан тийм л амьдралыг бүтээж, хүн төрлөختөн улс гүрнүүд үрд цэцгэлэн хөгжиж, үр хойчдоо илүү сайхан амьдралыг амлаж чадах ирээдүг. Зөвхөн Америк хүний төлөөх ирээдүй биш. Бүх хүн төрлөختний мөнхийн инх тайвны төлөөх ирээдүг хэлж байгаа юм. Гэвч Америкийн нөхцөл байдал Кеннедигийн төсөөлж байснаас дордож эхэлсэн юм. 1963 он Вьетнам. Америкийн хувьд Азад тулгараад байсан хамгийн том асуудал бол Вьетнамын улс төрийн тогтворгүй байдал байв. Коммунист нийгмийн тогтолцоотой хойд Вьетнамын эсрэг арга хэмжээ авахын тулд Өмнөд Вьетнамын ерөнхийлөгч Го Дин Жэмийн Сайгоны засгийн газар Америкаас дэмжлэг авч ажиллаж байлаа. Өмнөд Вьетнам социалист систем дэлгэрхээс сэргийлэх хаалт болж байсан юм. Гэвч Өмнөд Вьетнамд улс төрийн байдал тогтворгүй байлаа. Ерөнхийлөгчийн дүү Го Дин Нью гэр бүлээрээ нууц алба байгуулж засгийн газрын эсрэг үйл ажиллагаа явуулж байсан юм. Харин хойд Вьетнамд Вьетнамын хөдөлмөрчний намаас Өмнөд Вьетнамыг Америкийн иргэшээлээс чөлөөлөгдөх хүрээлгыг идэвхтэйгээр ухуулж байлаа.
Өмнөд Вьетнамын ардын чөлөөлөх айрам 1960 оны 12 дугаар сард байгуулагдав. Энэ бол 1963 оны 1-р сарын тулалдааныг ардын чөлөөлөх айрмын талаас авсан бичлэг юм. Зэвсэг техник хангалтгүй байсан ч чөлөөлөх айрмынхан Америкийн орчин үеийн зэвсэг техникээр хангагдсан Сайгоны айрам руу анх удаага хүчтэй дайралт хийв. Энэ үед нэгэн зэрэг Сайгоны тусгаар тогтнолын төлөө ширүүн эсэргүүцлийн хөдөлгөөн гарсан юм. Хөдөлгөөний гол оролцогчид буддын шашинтнууд байв. Католик